Дам бөвгний наран жаргал, зурв доржийн эрдэн тайл, ганган сувдаа гурав, нэг ангийн завсар зайгаар нь салхичул нэвтрэх харвагын найзууд байлаа. Хүүхдэл болсон хойно маргаж мэтгэх, гомдож туних, сайдах муудах нь олон ч гэлээ. Ялалтын туг ямагтал сувдын нулимс мэлтгэнсэн аллаг нүдний харцанд өлгөөтэй байдаг болохоор наран жаргал эрдэн тайл хоёр эрхий хуруугаа гоцойлгон урт улаан хэл унжуулан өвдөг сөхөрч өгс үггүй бууж өгцгөнө. Хэрэлдэхтэн хэрэлдэж хэн нэгнийг шоолж инээн хошуу холбон шивнэлдэж явсаар ахлах ангид дэвшин суралцлаа. Наран жаргал эрдэн тайл хоёрын дуун бүдүүрч дээд уруул дээгүр нь зөөлөн хар ус урган харц ширүүн үг хэл хурц эдрэм гэрийн шинж төрх тодорч ирлээ. Гэтэл салаа хар гизгээ савчин гүйдэг ганган сувдын харцсан зөөлөрч мөр ташаа өгзөг тэргүүтэн мираасун хөвгүүдийн харц халтчуулсан хоёр хөөрхөн мөөмн бомбайж бүсгүй хүний нам босууж байгааг гурван найз анзаарахгүй мэт харагдавч харааиндаа л бие биенээсээ дөлж хаа нэг харц тулгархад нүүр нь улс хийх болсон байлаа. Манай нутгийн хамгийн сайхан бүсгүй бол Пернле ахын гэрэг штэ хэмээн ам уралдан ярддаг хоёр бандийн үг цоорч хөөрхөн сувдагаа хүлээж зогсохдоо мөргөлдөх гэж угаа гунам бухын ааш авир гарган хөндлөдөж хэн төрүүлж эр хүний буур заан сувдын сэтгэлийг хөндгөө үзэх нууцхан аархалд автах боллоо. Хоорондоо өрсөлдөх үггүй тулаанд хүч үзэн бууга сувдаад мэддэхгүй хичээн элтэд нудраг зөрүүлсэн удаагүй. Харин өөр хэн нэгэн сувдыг шохоорхон хойгуур урдуур нь гүйгээд байх юм бол харцаараа учраа олон ухс хийж хаан өдөж байгаад элбэж нийлээд гөвсчхөөс сийхгүй. Энхүү баяр хөөр уйтгар гуниг хор шар буцалсан хүүхэд насны жаргалтай он жилүүд жигүүр дэлгэн нисч 18 насны гэрэл дэрээдүйн хог аялгуу зүрхэн дундуур нь уянга нэмэн их амьдралын замд хүргэлээ. Цэргийн зарлан дуудах хуудас өртөлсөн хүүгээ дагуулan айл хунраар бууж мордон яваа дам бөвгөн. За миний хөө олон аавын хөөхтүүдтэй эв найртай яваарай. Цэргийн жаа гэдэг чинь жавхаатай аавын хүү байдаг юм шүү. Шин цэргүүдийг хөлөөж эргэлхээс эхлээд хоолоо идэхийн хүртэл заана гэж. Эд жаатай сөргөлдүүл нойргүй гэж үгтэй юм шүү. Наавн ч жинхэнэ жаа явлаа л да. Ангийн захирагч атаархам жавхаатай аавын хүү байлаа шүү дээ гэж яриад цээж ханхалцсан явсаар цэргийн албанд мордууллаа. Харин харвагын сурлага сайтай эрдэн тайлхүү малын эмч болох хүсэл мөрөөдөлд автан их хотын зүг шуудангийн машины твшин дээр суугаад явж одоход ганган сувд нулим сунган ойлсаар хөдөө гэртээ харсан. Эцэг нь ороо морхиож уургад аялан давхиж яваад ган гариг руу нисэн шилбэний ясаа ташраар нь хугалж хэдэн сар яолж хэвтэх тул ээжтэй хань болох үүрэг хүлээн сувд ангийн хоёр найзаасаа захтал хүлээн гэгэлцэж суудаг байлаа. Эр цэргийн албаа хэл дээр өнгөрөөж эцгийнхээ багтан ярих дуртай жагсаалын дарга буюу хиймэрлэг жаа гэсэн алдар хүндийг сэвтээлгүй нүүр бардам халагдаж ирсэн
наран жаргал аавдаа үнсүүлж ээждэн эрхэлж ганц хоёрхан хоноод сэтгэл зүрхний хайлан хөөрхөн сувдтайгаа уулзахаар жолоо татлгүй давхиж хүрвэ. Ээжийнх нь гараа гарган орлсон саарал давуун дээл багтахыг харсан эцэг нь хүүгээрээ багтан наадам дөмсдөг хүрэн хамбан дээлээ гаргаж "Миний хүү өмсөд үзээ. Аав нь аймгийн наадамд тав давхтаал өмсөж байлаа. Хараач тоодондохгүй болов да. гэж гэргийн өдөө багхансан харцаар маасан инээсээр нүдэрмэж байлаа. Нар салхинд түлэгдсэн хөдөр өргөн цээжинд нь багдсхийн таарсан хүрэн хамбан дээл өмсөж өргөн бүсвэсэлсэн наран жаргалыг уяан дээр тосчгүй ирсэн ганган сувд инээмсэглэн гар барихтаа ялимгүй гэрвшингүй мишилцэж байлаа. Суг таягтай өвгөнд гар дэлгэн золгоход багтангуй хараад "Энэ улаан сухайг хараач юм. Хөвчийн хүрэн хамбгаар буугаад иржээ хэмээн андуурагдан болсон байна шүү. Энэ зуны наадамч үзүүштэй болох нь дайхоо. Эцэг биеэрээ шүү" гэд хөрөг дайлангаа гарган хөл болон огтлаа. Гэтэл хөөрхөн сувдын харцанд "Би эзэнтэй болсон шүү" гэсэн нууцхан оч асч унтарч байх шиг санагдаж зүрхэн чандаас нэгэн их гуниг сул асгараад байлаа. Үнэхээр наран жаргалын хөх зүн алдсангүй. Гүүн зэлэн дээр унаг татах далмаар цоо ширтэн харж байгаад "Би чамайг их л мөрөөдөж явлаа. Гэтэл чамаас захиа занаач хэрхээ болчихсон" гэхэд чив чимээгүй гүү сааж суухдаа ихээ уртаар санаа алдсан сувд "Уучлаарай нараа минь. Эрдэнэтэл бит хоёр үерхэж байгаа. Хойтон хавар сургуулиа төгсөж ирээд надтай хуримлна гэсэн. Хүлээж байгаарай" гэж захиж хэлээд явсан та. Аав ээж нь манайхаар ирж очин аавтай минь бодол санаагаа сүлжсэн гэд дахиад л санаа алдлаа. Энэ өдрөөс хойш 5 жил харавсан сум шиг өнгөрсөн байлаа. Ганган сувд эрдэнэтэлийгээ хүлээж наран жаргал сувдаагаа эргүүлдэж найр өөмүүлж наадам хэсч хэдэн жил өнжлөө. Чиний тэрмүү тэл чинь эрхээс өнгөрсөн дөө. Хоёулаа амьдралаа бодъё л да. Аав ээж хоёр ч өглөөд суулгахаа байлаа. Гэж наран жаргал хэлээд царайчлангуй харахад сувд алсын уулын толгой ширтэн шуух хэртэл санаа алдаад "Би эрдэнэтэлийг хүлээнэ" гэсэн ганцхан л үг хэлнэ. Уурлаж ухамдсан наран жаргал хор шарн уцлан "Би тэгвэл нөгөө ангийн чимгээг авч суунаа. Чамайг чавганц болцоод ганцаараа далиж суух үед чинь ач зээгээ чамаар харуулж хань бараатай амьдруулах юм шүү" гэж хэлээд нулимстай нь хутгаж орхиод давхиж одно. Бууж мордсон хүнээс наадмын сураг сонсохоор дамбын нараа үзүүрт үлдээд архаж байгаад тэнгэр харж "Наадмын төрүүгээ гадны үхэд алдлаа да" гэсэн үг ёс юм шиг л дуулдана. Энэ үгийг сонссон аав нь хайран хүүхэд өнгөрч архаж яваад л өвдөг шороодоо байлгүй. Дамб заанч гэсэн архуу зангаасаа болж хэдэн төрөө алдсан юмдаг
удам бүү алд гэж хэмээн хэлээд нэг инээж суудаг байлаа. Тэргуун хүүгийн найр сайхан боллоо. Дамбын нараа уртын дуугаар эхлүүлж тэрнийг нэгээр нь гуйдаж найр тараалаа гэсэн сураг намаржин сонсогдсоор анхны цас орох үеэр ганцхан дээлтэй гундсан харцтай давхиж ярина. Чи нөгөө чимгээгээ эрхлүүлж байгаад ирвүү? Яаж нэг юм гарч ирвдэ гэд тоглоом тохуу хийн инээхэд би чимгээг авч суухгүй. Эрдэнтэлийг чамтай хамт хүлээнэ гэж хэлчихэд намрын өтгөн шаргал айраг хэдэн хулыг залгилж хаад мордоно. Энэ маань нэрээ чимгээтэй суучихаасай да. Хоёр хүүхэд нь тусд орчихсон. Чимгээ лав царай зүсээр гологдохгүй дээ гэж сэмхэн бодохоор өөрөө ч мэдлгүй нэг их гонигт автах бөгөөд аавынх нь хэлдгээр хөвчийн хүрэн хамбарыг өөр бүсгүйгээс харамлаад байх шиг санагдана. Нэг удаа малын бэлчээрт чимгээтэй уулзаад хүүхэд насаа дурссан ярианы завсар хавчуулж чи минь дамбын нарааг тусчаач танахаар бууж мордоод явдаг гэж олны салхинаас сонссон шүү гэхэд гонигтай бор нүдээр ширтэн шилбүрийн үзүүрээр газар зурж сууснаа. Наран жаргал намайг яаж тоох вдээ хөө. Уулын оргилын хүрэн бүргэд болжмрын үүрэнд өндгөлдгүй юм. Тэр бол тэнгэрт үүрээ засах хан хурмстын хүрэн бүргэд шүү дээ гэж хэлээд чи харин эргэж ирэхгүй эрдэнтэлийг хүлээж суухаар наран жаргалтай хурмаа хийгээч. Цаадах чинь чамд хайртай гэд халамцуухан уйлж байна үлээ гэхэд сувдаад хэлэх үг олдсонгүй. Хэдэн жил хөлийнхөн өвчин шаналсан аав нь хөгшнөө дагуулan сумын төв явсан хойгуур нь аавда наадмын дээл эсгээд бодол давтан гониглож суусан совдын чихэнд нохоо харэ оо гэсэн өвгжөөр хүний дуу сонсогдлоо. Уян дээр бууж байгаа жийтгэр харцтай өвгнийг харсан сууд нохоо зуухгүй гэсээр дөхөж очлоо. За миний охин сайхан зусч байна уу? Аав ижи хоёр нь хаашаа явчихав дээ гэж давхцуулан асуугаад хултай айраг уух зууртан. Манай гэрээ мартсан гэсэр малаа мартсан магсар энэ наадмаар ирэх юм гинэ. Явуулын хүнээр захиад айлгсан байна. Хамгийн түрүүнд чамд дуулгах л гэж яарч мордлоо л доохоо гэд хөлсөө арчин суулаа. Эрдэнтэл маань хүрээд ирэх нэ гэд инээд алдан боссон совд гал дээрх тогоондоо хувинтай зөөхинөөс хийж шаргал ээзгийтэй хайлмаг хайлан тавглаад өвгний урд тавилаа. Хав халуун хайлмаг халбагдан өмгсөн өвгөн халуун цайнаас ганц аяг уучхаад босхтоо. За би эртхэн мордож хэдэн адуугаа ойртуулъя да. Сүүлийн 2 жил унаг уяагүй юм. Хүүгэн ирэхэд уух айрагтай суухгүй болгооргүй. Танахаас маргааш айрагны хөрөнгө залнаа гэсээр мордлоо. Олон жил хүүгэн хүлээсэн өвгний сэтгэлд жигүүр ургасан мэт давхиж одохыг харсан сувд. Хөрхитөө баярлаж хөрөөд сүйд болж явна хэмээн бодоод аавдан эсгсэн торгоо далд хийгээд авдар дээрх толиндоо нүрээ харан жуумалцаж нүд хөмсгөө солбон айлгүйтэж дуу аялан хэсэг суулаа.
Цэцэг дэлгэрсэн зуны цэнгэлтэйхэн өдрүүд жирэлзэн өнгөрсөөр наадам хаяан дэрлээ. Сэтгэлийн зул амаргаа хүлээсэн сувдын сэтгэлд наран жаргалыг багтаах зай байсангүй. Эрдэн тэлийгээ даган наадамд явахдаа өмсөх дээл зангидах алчуураа зэхэн гаравч оровч инээ далдан гүйж байлаа. Манай энэ хүүхний хөлн хөнгөрөөд нисэх нь халаг байна. Журав доржийн хөө ирэх сурагтай. Голын урд журав дорж, голын ард манай хүүхэн хоёр шөндөө нойргүй, өдөртөө суудалгүй гэгэлзээд байгаа бололтой. Гэт хүд инээхэд энэ олон жил тэр хархуу гойн ганцаараа тэнэж яваагүй л байлгүй дээ. Хүүхэн дагуулад ирэх вэ дээ гэж хөгшин нь хэлээд санаа зовонгүй инээв хийллээ. За хаанаас та журав дорж хэрэг болгон ирж дуулгана гэдэг чинь хөөн эцэгтэй хэлсэн л байж таарна гэхэд хөгшин нь дуурсангүй. Наадамд зодоглох бөхчүүд хэд гурваараа нээлж голын тохой уулын аманд ноцолдож өнчөхөд ганцхан наран жаргал начин л үзэгдэхгүй байлаа. Гэрийнхэн хойморт гараад ирлэн хэвтэх хүүгээ харж арга барагдсан дамбзаан уурсан хэлэгнэж наадам хаяанд ирчгээд байхад зоддог тайлсан харимл бүх шиг айраг гүзэлээд хөвтхийн та гэж зандарч амаргаан хүлээсэн айлын хүүхэн царайчилж урд хормоогоо өшөгчж явхад наадмын од нь хаяхгүй хайчих вэ дэнни гэд бухимдаж байлаа. Дэл сүлийн боосон морд хөтөлсөн уяач нар тал талаас аан цуглаж наадмын ногоон дэнж тойрон алаг ирээн асар майхан салхинд дэрвэж алтан тууртын тоосон дэлхий бууралдсан наадмын урд өдөр журав доржийн хөө эрдэн тайл эхнэр хүүхдээ дагуулan их хотоос давхиж ирсэн байлаа. Хэл сурггүй 5 жил алга болсон хөөн хот газрын ганган шавай хүүхэн дагуулan өлгийтэй хүү тэврэн ирэхэд журав доржийн хот айл хөл хөөрт автаж найр наадмын уухай гол ус цангантал бужигнаж байлаа. Хүүгээ дагуулan гүүн зэлөө далгсан журав дорж хүүгээ зэмлэнгүй хараад чи чинь нөгөө муу сувд охиныг хэдэн жил хүлээлгэж байгаадаа санаа чинь зовж байв уу? Хүний хүүхэнд амьдралаа бодоорой гэд холын хүнээр чулав үг дайлгачих ухаан алгуу чамд. Одоо яаж эцгийнхэн царайг харна да гэхэд амэндэ сунаас нь 5 жил шүү дээ. 20 гаруйхан насны дэврүүн зан гинэн итгэмтгий ааш олон жилийн сунгаанд хуучраа байлгүй дээ. Хэл сургахгүй намайг хүлээгээд сууж байна гэж чи юу байх вэ гэхэд хүүгээ алгадаад аммаар санагдаж байлаа. Журвын хөө эхнэр хүүхдээ дагуулад нутагтаа ирж гинэ. Том албаны дарга болсон юм гин. Хариг өрөнд баян тарган амьдардаг гин шүү гэсэн үг наадамчдын ам дамжин хөөж байлаа. Данчтэй гэсэн ганцхан бодолд шалб норсон хөөрхөн сувд ээжи автагаа ч үг хэлцэхгүй голын тохойн
бургас дунд урсгал ус ширтэн сууж байлаа. Нойтон ширгэн дээр хоёр өвдгөө тэврэн амьгүй мэт гөлийсэн нүдээр гол ширтэн суугаа сувдыг аргадахаар очсон ээж нь аргаа барсандаа нулимсаа арчин буцлаа. Гэтэл нар шингэхээс өмнөхөн унаж яваа морьтой нь ялгахын аргагүй эжилхэн зүсмийн цолмон цоохор морь хөтөлсөн дамбын нараа давхиж ирээд. Гүн гөлийсэн хүүрийн сууж байгааг хараад байгаарай гэж тас инээж. Маадмын гоёлоо өмсөө хоёулаа мордно. Шамд аймгийн заа найзыгаа танилцуулдаг хэрэгэ. Энэ сумын дэвжээг эзэгнэхэл гэж могт ганцгалж ирсэн давлуухан ирвэд байхаа. Манай нөгөө ангийн чимгээгээс эхлээд энэ сумын хүүхнүүд хөгшин залуугүй л унаж өхөж байна гин. Миний хөөрхөн сувд тэдний урдуур оочр дайрч ороод бухан хүзүүн дээр нь зайдалчихгүй юу аа? Гэт тас инээлээ. Энэ сумын дэнжтэр галзуу нараа гэж өлсгөлэн араатан байгааг мэддэггүй заануу тэр чинь гэд нулимсаа арчин харахад хээшаагүй инээд алдсан наран жаргал. Эжилгүй. Хөвчийн хүрнэл гэсэн үг. Хөвчийн хүрэн хамгар гэдэг чинь чи биш үү? Гэсэн сувдын нулимс гүйлгэнсэн нүдийг харж үл чадан голын урсгал өөд жижиг чулуун яслан. Би явахвдээ ёсыг бодоод л гарна да. За тэгээд энэ сумын бярн боосон эртээ эдтэй бөхчүүд архайлдаж байгаад манай найзад хосоо шувтруулна үсттэй гэж гонигтайхан хэллээ. Би тэгээд чамайг унахыг харж нулимсыг чинь арчиж өгөх юм уу? Гэсэн сувдын зүг оч цахилгаан харцаар цочмог харснаа. Бүгдийг эвхэ чидчүүлчих яах вэ? Мөрөний даагай чинь хөтлөөд хандсан зүгт чинь дагаад л давхдаг байх та. Гэхэд гараа тас зангидсан дамбын нараагийн хоёр шанааны булчин нь арьсаан зад татан гараад ирэхнүү гэмээр гөрөвсхийн зангирч байлаа. Би яалаа төгнөөхөө явъя гэд сувдын гараас татан босгоод морио хөтлөн зэрэгцэн алхлаа. Түрүү бүхэн одог ийсэн сайхан арай ажээ.